Агуулгуудаараа холбогдох яамдаас нь гурван асуулт асууя. Тэгэхээр боловсролын яамныхнаас асуулт асууя. Сайд уул нөтржөнгөө байсан одоо бол харагдахгүй байна. Тэгэхээр Монгол улсад мега төслүүд хэрэгжиж байна. Тэгээд аж үйлдвэржилт бас хөгжөөд явна. Гэхдээ биднэрт инженерүүдийн эрэлт бол өсөж байгаа. Ер нь өсчихсэн яваа. Тэгэхээр энэ дээр боловсролын сайдын багцад суусан төсвөөс 2025 онд ямар ямар чиглэлийн ажил төлөвлөгдсөн байгаа вэ? Тэр 2022, 23, 24, 25 оны боловсролын сайдын багцыг харахад ер нь ямагт өсөж яваа юм байна. Тэр энэ чиглэл рүү мэдээж тэлж үйл ажиллагаа төлөвлөж байгаа. Тэгэхээр энэ талаар хариулт хэлээд өгөөрэй. Байгаль орчин уур амьсгалын сайдад бас асуулт асууя. Тэгэхээр аж үйлдвэржилт хөгжөхөд бол хамгийн тулгамдж байгаа асуудал эрчим хүчний эрэлт байгаа. Эрчим хүч бидний шаардлагатай. Мөн ус хэрэгтэй байгаа. Тэгэхээр таны эрхлэх ажлын хүрээнд усны асуудал байдаг учраас энэ устай холбоотой таны багцад суулсан төсөв 2025 онд ямар ямар үйл ажиллагаа зарцуулагдах вэ? Тэгэхээр ер нь бол манад нэг нийтлэг ойлголт байгаа гэдэг. Газрын доорх ус гэхээр бүгд цингэг юм шиг. Тийм учраас газрын доорх усыг үйлдвэрлэлд ашиглахгүй гэдэг. Гэхдээ газрын доорх ус бол айл бүсэд байгаас шалтгаалаад хэвчлэн бол жишээ нь говийн бүсэд бол нэлээд давстай байгаа. Тэгэхээр яг энэ усны чанарын асуудал бол бид нар нэлээд ярьж явах хэрэгтэй. Тэгэхээр усны чанарыг тогтоох, сайжруулах энэ чиглэлд бас таны багцад 2025 онд ямар ямар төслүүд суугдсан байгаа вэ? За, 3 дугаар асуултыг аж үйлдвэрийн соёлын яамныханд тавья. Тэгэхээр Монгол улс уулархан салбар энэ хэрэгжиж байгаа төслүүд, экспортлж байгаа бүтээгдэхүүнүүдээсээ төсөө бүрдүүлж байгаа. Тэгэхээр бид нар хажуугаар нь хариуцлагатай байх энэ асуудлыг бол байн хэрдэг. Тэгэхээр манай аж ахуй нэгжүүд бол жил ирэх тусам л хариуцлагажиж байгаа. Гэхдээ улам хурдцтай эрчимтэй явах ёстой. Тэгэхээр таны аж үйлдвэр эрт соёлын яамны багцад суусан төсөөс 2025 онд бас ямар ямар ажлууд туссан баав? Мөн хууль эрх зүйн орчинд энэ хариуцлагажих гэдгийн хүрээнд ямар ямар ажлуудыг төлөвлөж одоо хэрэгжүүлэх гэж байгаа талаар асууя. За, боловсролын яамнаас юм байна. Сайд дөнгөсөй гараа авчих шиг болох юм. За, энэ оронд Жохлон Баатар дарга, аж үйлдвэр эрдэс соёлын яамны төрийн нэрэмчгийн дарга Жохлон Баатар, эндрийн нэг номер. За, гишүүний асуултанд хариулъя. За, уул уурхай салбарт бид нар хариуцлагатай уул уурхай асуудлыг таваас ажиллаж байсан мэдж байгаа. Үндсэндээ байгаль орчин, нийгмийн хариуцлага, за дээр нь засаглалын гэдэг ийм гурван баган дээр авч үзэж бид нар бол бодлогоо явуулж байгаа. За, 2018 оноос хойш эдгээр бодлогыг бол нэг стандартад шилжүүлэхээр байгаль орчны яам, уул уурхай яам тухай ууин, за холбогдох газрууд нийлээд энэ олон улсын кодексийг энэ хариуцлагатай индексийг бол нэвтрүүлж ажиллая гэдэг өнөөдрийг хүртэл одоо хэрэгжүүлээд ажиллаж байгаа. За, мэдээж энэ бол уул уурхайн гол одоо ачааллыг өөрчлөвдөг хувийн өвчлүүд маань энийг хэрэгжүүлж байгаа. А, хэрэгжилтийн төвшин бол мэдээж тухайн компани чадвахаас шалтгаалаад янз бүр байгаа. За, 25 онд бидний төлөвлөж байгаа бол саяхан бас уул уурхайн ассоциацтайгаа хамтраад яам гэрээ байгуулсан. Канадын одоо агсан төвчний кодексийг одоо нэвтрүүлэх цаг нь болжээ гэж үзээд гэрээ байгуулсан. Энийг бол төлөвлөгөөндөө тусгасан. За, төсвийн хувьд бол мэдээж бид нар аж ахуй нэгжүүдтэйгээ хамтраад төсвөөр биш, улсын төсвөөр биш, за хувийн хвшлийнхаа төсвөөр мэдээж яамны зүгээс бодлого зохион байгуулалтыг зохицуулж ажиллахаар ингэж төлөвлөсөн байгаа. За, байгаль орчин өөр амьсгалын өөрчлөлтийн сайд одонтой гишүү хариулна. За, уян гишүүний асуултанд хариулъя. Энэ жил урсгал төсөвт усны нөөц гол мөрний менежмент хөтөлбөрийн зардалд 3.5 тэрбумыг төсвөлсөн байгаа. За, хөрөнгө оруулалтад усны салбарт дараах 5 туслаар хэмжээг хэрэгжүүлэхэд 19.4 тэрбум төгрөгийг төсвөлсөн. За, энд 24 оноос он дамжин хэрэгжиж байгаа хэд хэдэн төслүүдэд дуусах нь ганг нуурын бохирдолт ширгэлтээ хамгаалах урсцыг сайжруулах төсөл, хэрлэн голын бохирдолт ширгэлтээ хамгаалах урсцыг сайжруулах төсөл, үгийн нүрийн бохирдолт ширгэлтээ хамгаалах урсцыг сайжруулах төсөл. За, шинээр бол
гадаргын ус хуримтлуулах хөв зөрөн байгуулахад тодорхой мөнгө тавьсан 13.1 сая төгрөг бомбтой аршааны бохирдол ширгэлтээс хамгаалах урсцыг сайжруулахад бас 1.5 тэрбум тавьсан. Тэгэхээр би түрүүн бас нөгөө ярьсан энэ жил манай дээр одоо төсөв маш их танагдсан байгаа. Тэгэхээр бид бол дандаа гадаадын одоо энэ тусламж хандвар энэ одоо нэлээ усны асуудал. За боловсролын сайд Наранбаяр. За баярлалаа. Тэгэхээр энэ 14 мега төсөл энэ олон төслийг яг одоо ингээв авч явах юм бол яхи аргагүй инженерүүд яг л энэ чиглэлийн улсууд. Тэгэхээр энэ чиглэлээр өнөөдрийн хүртэл бол 1000 инженер гэдэг төсөл бол хэрэгжиж амжилттай хэрэгжсэн байгаа. За Косын сургуульд Япон маягийн инженер бэлддэгийн сургуульд хүүхдүүд бэлтгэгдсэн юм байна. За одоо метро барихтай холбоотой шүтистэр бас энэ хамтарсан энэ сургалтуудыг явуулж байна. За түүний зэрэгцээ цаашдаа бид одоо энэ олон улсын инженерийн их сургуулийг хөшигтийн хөндөд шүтисийн харьяанд байгуулахар хятадын талтай хилцэл хийгээ явж байна. Ер нь бол Косын төсөл буюу одоо инженер бэлддэг энэ 5 жилийн сургалттай энэ сургуулиудыг бүсүүдэд байгуулах энэ ажлуудыг бас бид ярилцаж хийж байна. Цаашдаа ч гэсэн энэ инженерийн чиглэлээр, байгалийн ухааны чиглэлээр суралцж байгаа хүмүүс болов. За, болцно. За, Наранбаяр сайдаа сая таагж байгаа бүсүүдэд сургууль, ихтэй сургуулиудыг байгуулах тухай асуудал. Тэгэхээр манай Ховд их сургууль бол одоо баруун бүсийн Мөсөн харьяа сургууль болсон. Тэгээд эндээс очисон тэр одоо захирлууд тэнд сэтгэлээсээ хандахгүй байна. Тийм учраас тэр хуучин бүсийн сургууль болох тэр ажлыг бас хийх нь зүйтэй шүү. Тэгжээж бид нар энэ төвлөрлөөс одоо орон төлөө шилжүүлэх тэр одоо ажлуудыг хийнэ. Тэгээд энэ дээр бас тодорхой ажил хийгэрэй гэж танаас хүсэх байна. За ингээд одонгийн цогтгэрэл гишүүн асуулт асуу.